Миний ардаас нэг сталкер дагаад байгаа юм шиг санагдах юм. Ингээд Европ царайтай зөө, Европ хүн ингээд цагаан арьстай. Тэгээд бүр ингээд миний явсан газар болгон бүр ингээд харагдаад байх. Guys, дахиад хүрээд ирсэн нөгөө хүн чинь. Манай хоёр эгч явсаа. Гоё газар байна. Байгаль мод эдэр нь ямар ч гоё. Аймар гоё газартай. Манайх ингээд ийм юм хийчихвэл те. За, сайн байцгаана уу үзэгчид ээ. Бичлэгэндээ тавтай морил. Тэгээд сүүлийн үед юу болсон бэ гэвэл өчигдөр юугаа хамгаалаад төгсөлтийн судалгааны ажлаа хамгаалсан. Тэгээд бүр үнэхээр би ядарсан зөө, бүр өмнөх өдөр нь унтаагүй би. Тэгээд тэрний өмнөх өдөр бараг унтаагүй, нэгхэн цаг унтсан зөө. Төгсөлтийн судалгааны ажлынхаа бүх юмнуудаа судлаад тэгээ өмнөөс нь дата мэдээллүүдээ одоо юм 10 хуудас байгаа зөө, миний туршилтаар хийсэн бүх зүйл. Тэгээ энийг ингээд дахиад судлаад нэгтлээд ямар томьёогоор бодох юм, тэр бүх зүйлүүдийг ингээд дүгнээд тэгээд төгсөлтийн судалгааны ажлынхаа нэгдүгээр үеэ би Японд байгаа болохоор шууд онлайнаар өгсөн. Тэгээд бүр үнэхээр хэцүү байсан ёо. Тэгээд ингээд өчигдөр асууж байгаа юм зөө надаас. За, асуулт асуудаг шүү дээ, одоо төгсөлтийн судалгааны ажил шүүгч нар нь. Тэгээ би одоо юу ч сонсож чадахгүй зөө, одоо ноутбукээр. Тэгээд бүр ингээд аймар хэцүү байсан. Тэгээд бүр ингээ 3 хоног унтаагүй, бүр бараг унтаагүй. Тэгээд одоо маргааш энэ хоёртой. Энэ хоёр бүр ёо, би яг уйллаа. Төгсөлтийн судалгааны ажил гээд би бараг унтаагүй зөө. Ядаж байхад би ингээд ноутбук авна гэж байгаад авч чадаагүй. Тэгээд ёо, яг уйллаа. Би яг одоо маргааш JLPT өчөөд би тэгээ шат бараг уйлах байхаа. Тэгээд би ингээд уг нь ирэхдээ аймар их юм бодсон байсан байхгүй юу? Японд ирэхдээ за ингэ шүү, тийм шүү, гоё ингээ гадуур гарна. асобини икимасу то омоимашта га декинакатта. Яа. Тэгээд маргааш Нагано шилүү явна. Тэгтээ гоё юу яа зэ. Бичлэг хийнэ. Тэгээд энэ бичлэг бараг 2 өдөр үргэлжлэх байхаа. Нэг 3 өдрийн бичлэг болох байх. Тэгээд за bye. Guys, маргааш уулзъя. Маргааш шалгалттай. Тэгээд маргаашийн шалгалт 2 цаг өглөө 8:50-аас эхэлнэ. Тэгээд Мацумотогоос тэр Нагано хүртэл одоо 2 цаг юм. 2 цаг галт тэргээр явж хийж очих газар ёо. Өглөө дахиад хэрэгт болсон. Би тэгээд одоо нэг хэдэн дүрмүүдийн яг энэ хоёрт ямар ямар дүрэм ордог, тэгээд тэр эдрийгээ судлаад ханзануудаа дахиад хараад тэгээд би шинэ үг ерөөсөө цээжлээгүй энэ хоёрын тэрэн дээр л аймар айж байна. Тэгтээ гайгүй ер нь ажилтынхаа хүмүүстээ энэ хоёрын шинэ үг харуулад чинта япато ячин тэгээд гайгүй гайгүй үгнүүд байсан. Тэгээд мэдэхгүй тэр өдрийн одоо маргаашийн тэнгэр л харах байх. Тэгээд хариунд нэг сард ирнэ, тэгээд тэгтээ харуулна. Тэгээд юм йогурт аваад ажлаасаа нэг хэдэн сахар авсан. За bye guys. Би үнэхээр ядарч байна. Маргаашийн бичлэгэн дээр уулзъя. Bye. Тэгээ энэ арай батга идэр гараа бүр. Яа, би бүр аймар ядарч байна. Усанд орч юм цохоо юу бүр нүр гараа угаач заагүй. Тэгээд аймар батга гарсан. Тэгээ уг нь ажлынхантайгаа гоё гарч марна, орж морно гээд уг нь Монголд Японд ирэхээс өмнө тэгж байсан. Йоо, би бүр яг галзуурлаа. За bye. 3:28 a.m. Йоо, унтмаар байна. 5 цаг болж байна. Өчигдөр нэг гэж унтаад жоохон шалгалтанд бэлдээ гэсэн чи угаасаа тийм их ханзыг нэг өдрийн дотор цээжлэн гэж байхгүй. Би жоохон шалгалтын хак уншаад нэг цаг. Йой да. Бээлий мартчихсан байна. Одоо бүр аймар хүйтэн гар бүр яг хөлдлөө. Яа, би яг аймар гоё дулаахан өнжилт байсан. Японы апарт одоо Японы байрууд чинь хүйтэн шүү дээ бүр. Яа, яг хөлдлөө.. Үгүй л ах шиг. За. Аяа guys. Яа би Дугуйныхаа гэрлийг шинэчлэхээ мартсан юм шүү дээ. Хаалга цоожлоо би. За дахиад чек хийх юм байна. Нагано хотод ирсэн байна. Нагано сая бууж байгаа чинь. Тэгээ шалгалт руугаа яваад шалгалтын дотор утас ашиглаагүй болохоор энэ хэсгийг нь оруулаагүй зэ. Тэгээд аймар холон гадаад байсан юм. Хамгийн аймар нь шалгалтаа дуусчаад хоёр төгсөгчтэйгөө таардیں۔ Эгчтэйгээ. Тэгээд хоолнд орсон. Анхны сабуу юм чинь. Аа сабуу. Бид гурав их дэлгүүрт нь ороод ирсэн байна. Чи хэзээ гэлгүй байх юм? Би юу? Би бол хэзээ ч бол хэзээ ч байна уу. Орой л хэрэг баг. Оюун үзээд нүд тайлаа. Би одоо эндээс нь ээж рүү бэлэг хүлээ болмоор байгаа. За энэ алимыг хараа. Үүнийг хардаа. Гаалаа үзэлтэй өмнөд юм ёо. Та нар юу н Монголд амьдарч байгаадаа бахархах шүү дээ. Йоо. Энэ мандариных нь үнэнийг хардаа. Ийм аймар үнэтэй шүү. Японд ирвэл өртөг өндөр. Нэлээд өндөр. Манай хоёр эгч явсаа. Оо бүр эргэж харахгүй ёстой муухай юм. За bye. За одоо хэдүүлээ юу л явъя. Миний хамар битүүртэй аймар хэцүү байна. Би сая ингээд аймар гоё гоё юм ярмаар ирсэн чинь ингээд хамар битүүр чинь аймар ядаргаатай байдаг шүү дээ. Яг бүр энэ бүр хатаад өвдөд байгаа юм шиг бүр. Аа. Тэгээд манай сургуулийг төгссөн хоёр эгчтэйгээ уулзаад тэгээд гаргаж өглөө хоёр эгчтэйгээ цуг хоол идсэн баярлалаа энийг үзчихвэл. Тэгээ холбоотойгоор амжилт. За одоо нөгөө нэг алдартай гоё газар байдаг хгүй тийшээ байсан. За guys нөгөө алдартай Нагано-ны алдартай юу гэдэг лээ? Зэнточи table-д нь хүрээд ирлээ. Нэлээн гоё цэвэрхэн том юм байна. За ийж харуулъя. Аймар гоё гоцтой. Манайх ингээд иймэрхүү юм хийчихвэл те. Уг нь иймэрхүү юм хийгээд байвал зуучид их хэрэн те. Яг гоё юм Монгол хэв соёлыг харуулад хийд биш юм чинь юу лээ? Хийд эдэр хийчихвэл яг кимонотой хүмүүс байна. Гэтэ газар бичлэг хийхээр аймар эвгүй юм. Өөдөөс хараад байна одоо. Хүмүүс одоо хараад л. За одоо намайг одоо тэний галзуу хүн л гэж бодож байгаа. Starbucks. Японд ирснээс хойш нэг ч ууж үзэж байгаагүй. Йоо тэнгэр идэр бүр гал гал. За очиж байгаа сайхан зураг даруулъя та. Нагано хот нь болохоор Шиншүүгийн одоо хамгийн том хот нь. Тэгээ дараагаар нь болохоор Мацумото ордог. Би одоо Мацумото тэгээ гуравт нь ямар хот ордог билээ? Үе нэг Үе ч нэг Үе да илүү тиймэрхүү нэг газар байсан. Мэдэхгүй энэ одоо яг ямар түүхтэй энэ тэр юм би судлаагүй юм шиг. Зүгээр сайхан бичлэг. Банзан гээд Японы алдартай мод. Йоо энэ хараа. Ааштай юм бурхан. Йоо, тэнгэр эдэр бүр галзуу галзуу. Уг сайхан ч зураа дарвал явчих юм байна. Энэ нөгөө хин Үлсэ бид хоёрын нөгөө уудаг бас гараа буудаг. Осе, осе. Энэ Юу би бичлэг. Энэ уудаг биш биш үү та. Юу ч ууши та. Ашаахгүй бүр юу ч алга. Гараа буудаг. Усны. Йоо, энэ гэхдээ нөгөө тал нь засвартай байгаа юм байна. Монголоор ярих юм бол яг манай амар баясгалан хийдэг. Энд чинь арц марц зугаалдаг. Жоохон томруулсан гоё болгоцсон л амар баясгалан хийд юм байна. Бүр яг ууцд. Ши камера авч орч болдоггүй юм шиг байна. Энэ хоёртой тэмцсэн байгаасай гээд зооц хийчих. Тэгээ би өстө нэр азгүй юм аа. Яг ирсэн чи хаач тийм дотогшоо нь ороод мөн гоё бурхны гоё хөшөө мөшөөсөн. Йоо, миний үс бүр юу вэ? Өглөө өсөө угаачаа шууд малгай өмссөн чинь хэлбэргүй болчихож одоо малгайтай л явахаас үсээ нуурч чадахгүй бас биш. Гоё газар байна уу. Тэгээд төгсөлтийн судалгааны ажил JLPT хоёроо гоё даатгачлаа. Энэ хоёр бараг тэнцэх бах уу. Гэхдээ юмыг яаж мэдвэ тэгээд харж лээ. 1 сарын 11 хүртэл энд гоё нэг хүнээр зураг даруулнаа. Гоё газар байна. Байгаль мод эдэр нь ямар ч гоё хийц эдэр ч ямар гоё. За одоо нэг жоохон дэлгүүр хэсэж байгаа л бай да. Дэлгүүр хэсэж та хэдэд юм харуулчаад харъя да гэрийн зүг рүүгээ ёо энэ үс бүр яагаад байгаа юм бэ? За вэ чи би энэ үснийхээ учрыг олоод ёо энэ ямар гоё. Сая зураг даруулсан чи яг надтайгаа таарсан бүр яазарсан хиймээр хүмүүс вэ гэд. За зураг дарж өгч байгаа нэг юм да тэгэхэд. За бай. Үсээ янзлаад юм. Йоо guys. Энэ бүр алтан хийцтэй отер байна шүү дээ. Галзуу. Йоо энийг хулгайлаа аваач уу Монгол руу. Та сүртэй юм аа, сүртэй юм бүр. Одоо Монголынхоо юм хийдүүдийг юм болгочвол тий. Гоё алтлаг. Янзын харагдаж шүү дээ. За. Бүр ядарчлаа бүр нарай батга. Батга. Тэгээ нүдний доотлох хөхрөлт. Арай арай. За яг нөө сүмнээсээ дээшээ гарсан чинь Жояма парк гэх парк байдаг юм байна. Нэлээн хөөрхөн, цэвэрхэн, минимал. Тэнд одоо сургууль мургууль болдог юм дээ. Йоо тэр хараа, тэр хаусыг хар та. Яа VIP. Тэнд бараг баячууд нь амьдардаг байхаа. Лааж штэ. Бүр аймар гоё байгальтай юм байна. Энд амьдрал. Гэхдээ Монголыг ийм болгох боломжтой guys. Бид нар л хичээх ёстой. Тийм үстэй. Йоо аймар гоё минимал байна. Би бүр энэ чи бараг унтмаар байна. Яа аймар ядарч миний бүр ингээд сових татаад байгаа юм ингээд. Тэгээд зүрх мүрх хүчтэй цохилоод ёо юу болов? Яаж яхад ингээ үсээ би ингээ байн байн ингээд тэг хөлөө ингээ хөдөлгөөжсэн болохоор яг ингээ шалгалтын үеэр ингээд яа. За, энэ хоёр ёстой гайгүй л байгаасай гэж би хүсэж байна. Тэгээд за бай. Энд чи жоохон суугаад байгаа юм. Эмори. Хөөрхөн тухай. Улаан гэрэл хүлээ гэж шүү дээ. Орой болсон чинь аймар нам гүм болчихсон. Одоо нөгөө Don Quijote гэдэг аймар том дэлгүүр байдаг шүү дээ. Тийшээ ороод тийшээ орж үзье. Аа, нойр хүрч байна, маргааш өглөө бас эрт босохгүй бол болохгүй. Ер нь Японы орой нэг иймэрхүү. Өнөөдөр ёстой гоё өдөр байлаа. Гоё ч өдөр байлаа. Сонирхолтой ч өдөр байлаа. Маргааш ажилгүй байсан бол энд үлдэхээр л байлаа. Манай нэг энд байдаг найз, Япон найз уулзъя гэсэн чинь морьчдын японочууд аймар муухай. За. За, 100 yen дэлгүүрт орсон юм. Гоё авчаар юм байна уу гэсэн чинь байдаг бай. Яа, сонгуул явагдаад байгаа юм шүү. Гоё юм уу? За, одоо нэг дэлгүүр орчоод явъя да, харих минь. グランドオープン。こだわりの中国料理をお惣菜。 За, нөгөө аймар том Don Quijote гээд дэлгүүрт нь ороод ирсэн. Don Quixote. Don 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 Quixote. Энэ гэхдээ ямар хямдхан юм бэ те? Энд үнэтэй юм байна уу? Энийг би бараг 10 20 мянгаар авсан юм, бүр аймар үнэтэй. За за болио доо. Кейснүүд нь зүгээр нэг юм кейс бүр аймар үнэтэй юм байна. Don Quixote. なんでこの世高い高いな高いな高いだね。Guys, энэ чинээс бас хүн юм авдаг юм байна. Oh God, oh God. За энэ газар явмааргүй байна. За харъя дөө. Уг нь гоё гадуур гармаар л. Орой болчлоо. Одоо очиод би дугуйгаа юун дээр мессеж ирээд байна. Дугуйгаа нэг танихгүй зогсоол дээр үлдээсэн. Тэгээд цэнэглээгүй, цэнэг нь дууссан. Тэгээ Япон заавал орой дугуйндаа гэрэлтэй явах хэрэгтэй. Тэгээд би гэрлээ цэнэглээгүй яваад ирсэн болохоор жоохон шимпай шимас. Баяртай Нагано Би тэгэхдээ дараа 7 хоногийн Кайоби ирнэ. Тэгэхдээ бичлэг хийж магадгүй, эсвэл миний Instagram дээр reel орж байгаа за юу. Тэгээд лайк дараарай. Bye. お金またはカードを入れてください。お取り忘れにご注意ください。お金またはカードを入れてください。クレジットカードは利用できません。お取り忘れにご注意。 Ингээд буцах тасалбар авчиж байгаа. Тэгээд Наганод чинь 1998 онд чинь Олимп болж байсан байна өвөл нь. Тэгээд Бони гээд нэг хар арьстай Францын эмэгтэй хүн нөгөө байсан шүү дээ. Аймар сайн уран гулгалт үзүүлдэг. Тэр эгчийг хоёрт оруулсан мэлүү. Тиймэрхүү нэг мэдээлэл аваад шүү. Сонирхолтой. Миний ардаас нэг сталкер дагаад байгаа юм шиг санагдах юм. Ингээд Европ царайтай за юу. Европ хүн ингээд цагаан арьстай. Тэгээд бүр ингээд миний явсан газар болгон бүр ингээд харагдаад байх юм. Эвгүй за юу. Маш юу. За, чипс идэх. Би сая энийг 100 yen дэлгүүрээс авсан. 110 yen. За, тэр бичлэгээ дэншин тухтай хийя. Bye. Guys, дахиад хүрээд ирсэн нөгөө хүн чинь. Яг миний нөгөө талд сууж байгаа суудал дээр суучихсан. Йоо, ямар юм юм бэ? Очих гэж. Нөгөө. Guys, энийг хараа. Өө, би энийг авахгүй шүү. Ийм шүл байна, guys. Шүл байдаг юм байна. Йоо, би энийг уумаар байна. Энийг болиулчмаар байх юм. Нэлээн хямдхан юм байна. Бас яг шээлээ. За, энийг авчаад харуулъя. Энэ тэгэхдээ үнэтэй юм байна. Энийг авлаа. Гэхдээ энэ аймар гоё харагдах юм. Шинэ юм бата. Энийг ууж үзмээр байна. Энийг ч юм уу. Энэ хоёрын аль нэг юм. За, guys. Энийг авах юм байна. Бүлээн юм байна. За, уугаа дамтны ямар юм харъя. Ийм хөөрхөн юм байна. Дотор жижигхэн жижигхэн дүүфүүтэй. Аа, аймар гоё амттай юм байна. Тэгээд бүр дээшээ дотор хүртэл бүр аймар олон гадаад хүмүүс байсан юм, нөгөө Япон хэлний шалгалт өгөх гэж орж ирсэн. За. Мацумото ирчлээ. Гайгүй дулаахан байна. Аймар хүйтэн байх юм болов гэсэн чинь. Наашаа ирэхэд тэгэхдээ нэлээн цас орсон байсан. Аймар гоё байгальтай зөв. Би тэгэхдээ бичлэг авч чадаагүй өглөө. Шалгалтандаа бэлдээд дээшээ харахад бүр аймар гоё ёо. Тэгээд сая бичлэг авсан чинь жоохон чанаргүй болчихлоо. Тэгээ өглөө би бичлэг хийлээ. Өглөө бичлэг хийснийг санахгүй байх юм. Энүүгээр гараад нэг эмнэлгийн урд юу орхисон зөө. Дугуйгаа орхисон зөө. Аа, хүрээши. Аймар ядарч байна, маргааш өглөө одоо болсон гэхээр би бүр аймар унтмаар юм. Маргааш ажлаа дуусгачаад шууд унтна бүр. Шууд. Йоо. За, очиж байхад бичлэгээ. За вэжи. За бэж байгаарай. Гоо босцсон байх үү. Өглөө гараад л өглөө. Өглөө үүрээр ирээл орой ирлээ. Йоо, ашгүй байна. Йоо айх гэж. Захирлын үнэтэй дугуй. За, bye guys. Дуугаа өнөө явлаа. Очоод ирээ. За, нааш ирэхдээ супермаркет ороод тэгээд хоёр шиг тараг хямдарсан байхаа аваад нэг үнээр хоёр тараг авчлаа. Нэр аймар үрчээ. Дэнш дотор унтаал явууллаа би. Гэхдээ ямар хурдан ирч вэ? Өнөөдөр гоё өдөр байлаа. Миний үс бүр өнөөдөр юу болов? Төлөө. 8 гоё тараг сахар идсэн бүр гоё юмтай бол. За, жоохон хоол унд хийж идчихээд. Гэрээ цэвэрлээд донтохгүй бол би энэ аим шин болгоо хийсэн бүр дэлбэлэн хийсэн. Одоо маргааш хүрч ирээд харуул ёстой намайг ёстой балиар сууд юм байна гэж бодох байх та. Оо, бичлэг хийж байгаа юм хэвчээ. Ингэтлээ орон гарan болох гэж. За гэж тэгээд би энэ өдөр маргааш нь ажлаасаа 3 минут хоцорсон зэ. Тэгээ жоохон ажлынхан тэгтээ зэн нүгэлтэй. Тэгээ жоохон гэмшээд бүр гутраа тийм болсон. Тэгээд дараа яг Япон JLPT өгөх ямар исэн. Тэгээд удахгүй Япон хэлний хариу гарах болохоор тустай нэг бичлэг хийнэ зэ. Япон хэл яаж сурах тухай.. Тэгээд үзсэнд баярлалаа. Subscribe дараарай. Баяртай guys. Bye. Love you.